Сайсай гэрийн тоосны хачиг бидний гэрт амьдарч байна. Тэд хүний биеэс уучих арьс үсээр хооллож, түүнээс ялгарх ялгцсан тоосны харшлын их усүр болдог. Тэгвэл тоосны хачигийг 99.9% устгах тоос сурагчийг та яг одоо PC Mall Цэгимэн онлайн худалдаанаас 30% хямдралтай үнээр худалдан аваарай. PC Mall Цэгимэн онлайн худалдааны шин үе. Утас 99 30 35 35.